Toys бол угаасаа дэлхийн хамгийн нэр хүндтэй тэмцээн. Яг тэр CS:GO төрөлд бол хамгийн нэр хүндтэй. Тэнд болох юу хийж чаддаг бүхэл зүйлээ дайчлал өөрсдөө хэр төвшөнд байгаа. Энэ цаашлал хэр боломж байна те. Тэр болгоныг одоо харуулах зориндоо. Катовиц бол угаасаа жил болгон гоё болдог. Одоо энэ жилийнх бол улам өшгөө их гоё болох байх. Катовиц болох тэмцээнийг маш их том аз завшаан гэж бодож байгаа. Энэ бол тэр багуудаас айхгүй байгаа. Адилхан тоглодог. Адилхан л хөлтөө гартай учраас үзэлцнэ л гэж бодож байгаа. Найж байгаа юм бол байхгүй. Катовиц бол угаасаа хамгийн том тэмцээн, жил болгон маш өргөн үрээтэй, ер нь маш гоё болдог. Тэгээд энэ жилийн тэмцээн гэсэн илүү гоё болно гэж найдаж байна. Өрсөлдөгч нарын хувьд бол бүгд бүхэл багууд ер нь сайн багууд, дандаа топ гэсэн багууд. Тэгээд ер нь чадхаараа хичээж тоглоно доо. Катовиц тэгэл амжилттай оролцсноо л гэж. Хамгийн хэцүү өрсөлдөгч нь Fnatic гэж бусд нь бол гайгүй.